Сайн бацхан та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намааг Ука Төмөр гэдэг миний хүс хий хөр сувагт давтам арилнаа. Би саяхан жирэмсэн гүйж байгаа хэд хэдэн зурга сошиал медиа дээр оруулсан. Энэ зургийн дагуу би их олон сэтгэгдэл асуулт хүлээж авсан та. Та бүгд ч гэсэн зарим нэгийг нь уншсан байх гэж бодож байна. Тиймээс өнөөдөр би жирэмсэн байх үедээ дасгал хийж болох уу? Тэр тусмаа гүйж болох уу гэдэг тухай ярихыг хүслээ. Жирэмсэн байхдаа хөдөлгөөнөө багасгах хэрэгтэй. Хамаагүй хөдөлж гүйж болохгүй. Хамаагүй хөдөлснөөр их үр хоёрт хоёуланд нь муугаар нөлөөлнө гэж ярьдаг. Тийм ч учраас их олон хүн жирэмсэн үедээ хөдөлгөөнөө хасах хэрэгтэй гэж боддог. Би ч бас тийм ойлголттой байсан. Харин өнөөдрийн эмчнэр юу гэж зөвлөж байна вэ гэвэл жирэмсэн болохоос өмнө энэ тамираар тогтмол байн хичээлж байсан бол жирэмсэн болсон ч гэсэн түүнийгэ өргөжлөл гэж зөвлөдөг болсон. Өмнө тогтмол хичээлж байсан бол шүү дээ. Бас саяхны гарсан судалгаагаар зүгээр байх үед дасгал хийхэд хүний биед ямар ашиг тустай байдаг, жирэмсэн үед дасгал хийхэд яг л тэр хэмжээний ашиг тусаа өгдөг гэж гарчээ. Харин юу анхаарах хэрэгтэй вэ гэвэл нэгдүгээрт өмнө тогтмол дасгал хийдгүй байж байгаад жирэмсэн болсон хойноо гих гэнэ дасгал хийж болохгүй. Хоёрдугаар өмнө дасгал хийдэг байсан ч жирэмсэн болсон хойноо өмнө хийж байгаагүй хийж үзээгүй өөр шин дасгал хийж болохгүй. Хүн бүрийн бие махбодын зохицолтой өөр өөр байдаг. Зарим хүнд урд нь хийж байсан дасгалаа жирэмсэн болсон хойноо өргөжлүүлэхэд зүгээр байхад зарим хүнд хэцүү хүндрэлтэй байж болно. Жишээлбэл миний хувьд гэвэл би урд нь тогтмол гүйдэг байсан болохоор гүйлтэд өргөжлүүлсэн. Гэхдээ яг өмнөх шигээ өргөжлүүлж чадаагүй. Тиймээс би нэгдүгээр хурдаа хассан. Хоёрдугаарт зайга багсгасан. Өөрийнхөө биеийг сайн чагнаж, өөрийгөө сорьж, шахахаа зогсоосон. Дасгал хийх явцад амрах хэрэгтэй бол амарч, удаашруулах хэрэгтэй бол удаашруулж байсан. Тэр тусмаа 4-5 сартаа болсныхаа дараагаар үүнийгээ илүү их анхаарсан. Дасгал хийснийхаа дараа уух усны хэмжээгээ ихсгэж, хүн амрах цагаа бас нэмсэн. Дасгал хийснээр би юу анзаарсан бэ гэвэл миний дотор мухай өргөх нь багассан, хөлний шүрмэс татах нь багассан, толгой өвдөхгүй, нойрндоо сайн, өдрийн турш эрч хүчтэй байж чадж байгаа. Швейцарийн Женевагийн их сургуулийн дэргэдэх хөдөлгөөний шинжлэх ухаан, спорт бие тамирын эрүүл мэндийн институтээс гаргасан судалгаагаар жирэмсэн үедээ тогтмол дасгал хийснээр ээж, үр хоёрт хоёуланд нь сайн болохыг баталсан. Үүнд ихэнх хувьд өгөх ач холбогдол гэвэл зүрх судасны үйл ажиллагааг сайжруулах, жирэмсэн үеийн таргалтаас сэргийлэх, үйл мөч булчин шүрмэс өвдөхийг багасгах, шүрмэс татахыг багасгах, мөн хаан хөлтийг багасгах, сэтгэл санааг сайхан байлгах, сахарны өвчнөөс сэргийлэх, жирэмсэн үед үүсдэг цусны даралтыг ихсгэхээс сэргийлэх ач холбогдолтой. Харин хүүхдэд ямар сайн нөлөөтэй вэ гэвэл хүүхэд гэсэн дотроо томорхоо сэргийлдэг, амн стресс хүлээж авах чадвартай болох, мөн хүүхдийн тархины үйл ажиллагаа нь сайн гэж гарчээ. Хэрвээ жирэмслэлтэй холбоотой ямар нэгэн зовиур байгаа бол дасгалаас татгалзаж эмчтэйгээ зөвшөөрөх хэрэгтэй. Мөн хэлэхэд Америкийн их баригч эмэгтэйчүүдийн эмчийн коллежоос гаргасан жирэмсэн эхчүүдэд зориулсан үдиртэмжинд эрүүл жирэмслэлтийн үед өдөрт 30 минут дасгал хийх хэрэгтэй гэж бичжээ. Тэгэхээр жирэмсэн болохоос өмнө мөн жирэмсэн байх үедээ дасгал хийх хэрэгтэй. Энэ нь их үр хоёрт хоёуланд нь сайн нөлөөтэй. Хамгийн гол нь жирэмсэн болохоор бие бодож дасгал хийж зөв хооллох биш. Болохоос өмнө өнөөдрөөс яг одооноос бие бодож тогтмол дасгал хийж зөв хооллох дадлыг эзэмших нь маш чухал. Хэрвээ танд энэ хүү бичлэг таалагдсан бол лайк дараа цааш нь найз нөхдөдөө түгээгээрэй. Мөн миний захин мэдээлэл YouTube сувагт бүртгүүлээрэй. Ингэж бүртгүүлснээр та хүс хий хүр блогийн дотоод үйл ажиллагааны тухай 7 хоног бүрийн бичлэг, урмын өгс, амжилтын тарныг хүлээж авах болно. Хүс хий хүр зөвхөн таны өөрийн хүсэлээр мэдсэл таныг амжилтанд хүргэнэ. Ука Төмөр, Лос Анжелес.